АДВЦ-ийн эмэгтэйчүүдэд бүхэн 68 кг жиргээ 1-р тойрог хөхөлнгаас гарч барилдсан Монгол улсын тамирчин Инг Сайхны дэлгэрэн маар сүлдөгч оноогоор цэвэрлээ. On the med A in the women's weight category up to 68 kilos first round match winner is Dilgirma Ingsekhan, Mongolia. Баяр хүргэе. АДВЦ-ийн дараагийн барилдаан эмэгтэйчүүдэд бүхэн 74 кг жиргээ 1-р тойрог Улаанбулгангаас Казахстан улсын бүх Дархан Исенгали, Хөхөлнгаас өнөдөх улсын бүх Балян Гуров. On the mat A, you were ready to start the first round bout in the freestyle wrestler weight category up to 74 kilos. And please welcome Дархан Исенгали from Kazakhstan and Balian Gurav, India, mat A. Эрэгтэйчүүдэд бүхэн 125 кг жиргээ 1-р тойргийн барилдаан Улаанбулгангаас